Only you can to make all this world seem right. Only you can to make the darkness bright. Only you and you. Энэ хорвоод цорын ганц хайртай хүнтэйгээ өнгөрөх таны аз жаргалтай хорон бүрийг хамтдаа бүтээн Kitchen Hall. Боловсрол телевиз Kitchen Hall хамтран бүтээв. Ханза гал тогоонд өрсөлдөгчгүй. Мэнд үтгэстэй. Манай гал тогоо шоу нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За ингээд 9 дахь гал тогооны төлөө хүчтэй өрсөлдөх оролцогчдоо наран солон маань танилцууллоо. Сайн байцгааны үзэгчдээ орой минь. Ингээд Kitchen Hall брэндийн иж бүрэн тавилгыг хэн нэгэнд бэлтгэх эрхийн төлөх өнөөдрийн нэвтрүүлэгт маань оролцох оролцогчдоо танилцуулъя. Эхний оролцогч Emos Production-ы жүжигч Дуучин Эцгэ. Эцмөхийг хүрч байна. За манай хоёр тоглогч юм шигээрээ. Оо сайн байна уу. За сайн уу? Сайн сайн байна. Манай нэвтрүүлэгт хэр бэлтгэлтэй ирв? Бэлцээ. Бэлцээ? 14 хоног. Ер нь 14 хоног уу? Ер нь гэртээ хэр их тогоо ирдэг үү? За ер нь бол байхгүй. Ер нь байхгүй. Тэгвэл өнөөдөр тэгээ ялч чадах юм болов уу? Нэг тогоо барьдг үн чи. Заавал нөгөө барьдаг хүн төрүүлнэ гэсэн тийм ойлголт байхгүй. Тэг тухайн нөхцөлд өгөгдсөн нөхцөлд хэр амьдрах уу тий? Тэргээрэл бас нөгөө хоёроос бас ялгарх болов уу гэж бодож байгаа. За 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 тэгвэл амжилт хүсье. Нөгөө хоёртоо бас амжилт хүсье. За эскэгийн мен ажлын талбар энэ байна. Ингээд хоёрт оролцогч явж байна. Энэ бол Emos Production-ы жүжигчин Зайлийн дэргүүний ажлын баатар хүгэрж байна. За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? За сайн байна уу? За сайн байна уу? За сайн байна хаа? За сайн байна уу? За өнөөдөр ах минь хэр бэлтгэлтэй рүү? За би ч хөдөөрөөс ирээл нэг ханаал шууд орж ийн гэдэг юм чи бэлцсэн юм бол байхгүй. А гэхдээ өөрөө бол хоолыг бол үнэхээр гайхалтай мундаг хийн. Гүйгүй яхаа зүгээр тэр олон жилийн тундчаар л хийн. Тэр дурслан дээрээ үнслээд хийн тий? Тэрэн дээр найдаж орж байгаа. Аха. За ямар ч ахтаа тэгвэл амжилт хүсье. За баярлаа. За таны ажлын талбар энэ. Айн юм уу? Я сүүлийн оролцогч маань мөн Emos Production-ы жүжигчин жижигхэн Жэри буюу Батамжуу. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Яна хоёр залуутай өцгөндөө. Харин тийм ээ. Яна хичээхүү болох уу? Ганц эмгтэн юм байна. Одоо эмгтэн хүнийхээ нэрийг аваад гарна шүү дээ. Хичээ яа гэвэл. Манай Жэригийн нэр бас нөхрөн тогооч гэсэн. Тийм. Зөвлөгөө мөлгөө өгсөн үү? Тийм, зөвлөгөө өгсөн. Манай нөхөр нөгөө Аац олны тогооч. Тэгээд над зөвлөгөө өгөөд. За, чи шарсан олыг шаржил хийгээрэй. Чи жигнээ хийх шүү. Чи яа жигчтэй? Би зүр нэг шарсан олныг хийдэггүй. Тэгээд жоохон шарж байгаа. Тэгээд чи ус илж ихлээ. За, нөхрийнхэн зөвлөснөр шарсан ол ирээсэ. Яана. За, амжилт хүсье. За, баярлаа. Таатайс амжилт. За, ингээд би оролцогчтой танилцсан ш дууслаа. Манай хоёр тогооч нэвтрүүлгийн дүрмийг та гуравт танилцуулах болно. За, нэвтрүүлгийн үргэлжлэх хугацаа 50 минут. За, мөн нэвтрүүлэгт хийх хоолны материал сонгох хугацаа ердөө 30 секунд байгаа. За энэ 30 секундэд сонгож явах явцтай хоорондоо солижулна. Ширээн дээр очисон тохиолдолд хоорондоо солихыг хатуу өргөлнө. За мөн авсан сонгосон материалыг заавал оролцуулсан байх ёстой хоолндоо их баг хүмүүс. Нэвтрүүлгийн дүрм ойлгомжтой юм аа? Ойлгомжтой. Нэвтрүүлгийн дүрм ойлгомжтой бол бүгд нэрээ одоо үндсэн орцтойгоо танилцсанаа. Та бүхний өмнө царан дотор үндсэн орц байж байгаа байж байгаарай. Зэрэгнэн манай Мико команд өгнө. Я гараа тавьчих бүгд ээ. Тийм хүүтэн мэдрэмж мэдрэгч байна. За энэ зүүн бэлгийн тулаанд оруулах юм байна. Нэг нэг дахиа маха байгаа юм шиг санагдаад байна. За та бүхэн гараа тавьчих дээр нь. За эндээс би дохоохоор зэрэг сухин шүү за. За 1 2 3 и. Вау! Юу вэ? Орил байна. Орил байна. Яна. Юунаас нь аяв? Орилын юунаас нь аяв? Махад авах гэж бодсон. Эсэс эсэс өөр. Би мах ногоо
дахиад луун бүү ногоо могоо. За. Гурилаар юу хийж магадгүй гэж үзэх гээ. Гурилаар бол бүхэл төрлийн одоо хоолны бол ямар хоол байж магадгүй таашгүй мэн тийм. Ямар ч байж. Баатар багт ямар төсөл вэ? Ми бодвол ингэж гурилын порцын аасан чинь нэлээ их гурил байна л та. Тэгэхээр энэ бол гурилын бүтээгдэхүүн давмгаалсан хоол байх болов уу гэж бодож байна. Хөшөөр цөөн эсвэл төрлийн төдлийн порц нь их байгаа учраас. За жирэ ямар тамаглалтай вэ? Одоо нөгөө нарийн бов толгоос юм хийж магадгүй болов уу гэж айж ийн ерөөсөө хийж үзэх шүү дээ. Нөгөө нэг торт морц ч юм уу те янз бүрийн тиймэрхүү юм бас хийж магадгүй л юм шиг. Би бол одоо энэ шоуны бүр ингээ үзэгч үнэн ч үзэгч ахгүй тэгээл бүр ингээ урд нь болж байгаасан хоол мол одоо ер нь хараад хад дандаа л нэг юм содон сонир содон сонир хоолнод хийдэж шүү дээ те. Тэгээл бас нэг тиймэрхүү содон сонио юм ирэх юм болов гэж ингээд харчих дан гурил хийтий. Одоо ингээд дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Учир нь юу вэ гэвэл дэлгэцэн дээр өнөөдөр бидний хийх даалгавар гарах болно. За өнөөдөр бид ямар хоол хийх вэ гэхээр ногоотой шарсан бууз. За зургаасаа хараарай. Тэр цагаан юм юу вэ? Тавг биш үү? Биш ээ биш ээ. Энэ бооцсон байгаа цагаан юм юу? Цагаан биш ногоо юмар бодсон юм шүү. Ногоо юмар. Өөрсдөө бодож ол. Өөрсдөө бодож. За, за болоогүй ээ. Бас дахиад нэг даалгавар байгаа. Хоёр дахь даалгаврыг харъя. Годонтой хийцтэй цай. Годонтой хийцтэй цай. За, баатар бах ялчихъя. За, годонтой хийцтэй цай хийчихсэн үү? За, жири. Бараг хийж байгаагүй. Годон гэж юу вэ? Юу штэ нөгөө хоньны сүүл. Аа тэгээ ер нь ууж исэн ээжийнхээ эснийг өөрөө ерөөс бараг бие дааж ирсэн хий чаагүй юм байна. За баатар бах годонтой сүү хийцтэй цай чамжсэн уу? Чамжсэн. Тийм үү? Ер нь бол би миний үндсэн хоол. Оо вау. За эцгээ гэв. Хэр бодоол би юу лээ? Идчихлөө. Идчихлөө. А баянстай цаг бол би баддаг. Аха. Годонтой. Бацнаа. Бац өнөөдөр. За амжилт гээд горуулна. Ямар хоол хийх даалгавартайгаа бүгдээр танилцлаа. Тийм болохоор одоо энэ хоолнд хэрэгтэй туслах орцтойгоо танилцъя. Баатар бах ялчихжээ. Энэ бас баатар бах зориулсан тэмцээн биш үү? За тэгэхээр бидний өмнө өнөөдрийн хоол хийхэд хэрэгтэй туслах материалууд энд байж байна. Тэгэхээр туслах орцоо сонгоцгоё. Туслах орцоо сонгох 30 секунд явж эхэллээ. Явсан шүү. Аа, бодож үзээд байна шүү. Аа, хасчих магадгүй те. Аа, 20 секунд үлдсэн байна. Аа, за. 10 секунд. Уу яна 10 секунд те. Яа. 13 секунд үлдсэн байна. За, алиг агуулаа. Тэрийг авах нь зөв ч үлээ. Буруу үлээ гэ. Тэгээд тэр чинь авсан юм заавал нөгөө хоолндоо орох хэвээр. 8 7 6 5 4 3 2 1 Тэг. Тосныг мэдгэдэг. Хашаагара хашаагара. А 30 секунд явлаа гэсэн чинь за цайны идэ авь шүү гэж дотроо бодож байгаа хгүй. Тэгэл цайны идэ аваад хамгийн дөрөнд авсан байгаа. Тэгчээл дахиад ингээд баахан юм авч явж ирсэн. Цайны идэ рүү гарсан чинь аваагүй ч үлээ үзнэ. Тин минутослаш үрцаад авчих чи. За. Болсон. Тэрийг унгаач. Энийг авцсан байсан. Унгаач. Баяр сая миний хуйчлаа. Яг хинийх нь унсан юм бэ? Авцсан байна. Гэхдээ яг хоёр томыг авчихсан аахгүй юу? Хинийх нь унсан яг хэл. За өнгөрсөн одоо. За за за. Болно. Хоёр шарт бас авах байсан юм да надаас. Хэрэггүй шарт. Сүүлвэ надад хангалттай. За эзэн бүхэн мэл нэг сонголтондоо жоохон тийм байгаад байна уу? Юу яач юу? Би эндээс үсэн гар хүрхгүй ингээд тэгээд төмс. Аха. Үгүй зүрх ингээд гаргаад тараад тавьчих. Энэ одоо юу авцсан юм? Болоо. Юу нэ мэдэхгүй ногоо авчихсан байхгүй. Баатар хуваах яасан сонголт ажгүй юу? Зүгээр. Би байгаадаа болгочихно. За, жирэг өвд. Би бас байгаадаа болгочихно. За. Цагаах авч чадаагүй бол болоо. За, тэгвэл ингээд манай хоол хийх үндсэн 50 минут маань явж эхэллээ. Эхлэе. Яа, жири мэн. Яг чи надад юу нэг хэлэх вэ? Усаалах гэсэн жоохон нэг гурил зорж бусаа бүлээсэх гэсэн. Усаа бүлээсэх гэдэг нь юу вэ? Яаж вэ? Нөгөө бүлээ усаар гурилаа зурх юм бол гурил маань яг гоё ялхгүй. Нөгөө тэтэрхийн хүүтэн болвол хатуу болоод хадуу мчих юм бол ялцгаа болоод нөхөр чинь тэгээ загсан тийм маа нөхөр.
Тэгээ би ч айл охоо гэж байна. Хөрөөлийг нь харсан ч одоо энэ миний энэ амир тусаад байл чи ямар амир шуналтай их хэрэгтэй. Би ингэсэхгүй. За энийг аваад нөгөө нэг нэгээр нь авах гэж одоо юусэн аваад тавьчихсан нөгөө ирээ авааг. Тийм үү. Шалтгаан ганц чамт л байгаа юм байна. Тэгээ надад л байгаа. Ийм олон цайгаар ялтээд би ингэсэхгүй авснаа. Ингээ юм ааж байгаа мартцсан. За авлуу ял. За аваагүй ч гэсэн авчихъя гэдэг хоёрыг олсон. Авсан тий. Тий нилээн бүр нэг агтай цайгтай тий. Таах ядрах тайлаа. За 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 амжилт хүсье. За баярлалаа. За анх минь гурлаа зуураад эхэлчихжээ. Анхд бол дутуу сонголт байхгүй тий? Байхгүй. Гайгүй. Таны бууцны чинь ногооны сонголт жоохон цөөхнө гайгүй юу? Зөвөрөө зөвөр. Бус хүмүүс жоохон холон мөлөө авсан багш. Тэр холоогоор яаж мэдхгүй. Тэр өөр тэхэм лагтай байна. За за. Наач замын үүд тэхэмж хожоод тэхэм лагтай. За за амжилт. Юу яриад байна би? Замын үүдийн хожаа технологи мөхлөг гинөө. За. Эсгэр холог яах гэж авсан юм. Мэдхгүй ээ. Сандарсандаар нэг авсан. Одоо наадах гэж үүдээ хаашаа шингэрэх болохгүй нүүргээс идчих юм уу? Энд чинжүү юунд хэрэглэх юм? Мэдхгүй ээ. Нэг мэдсэн чи юу? Холоо очлоо юу? Шаал амдиралдаа баг идчих үзээгүй ногоо могоо авсан. Тэрийг тэг баларсаа баларсан. Махыг юунд хэрэглэх чам? Аа, махыг бууцсандаа нэг жоохон яах. Бууцсандаа жоохон яах юм уу, тий? Тэг жоохон оролцсон л өөр чиний ногоонуудаас жоохон оролцсон. Чи сүүгээ ингэчин за энийг. Чи тос. Тос байхгүй юм. Тос байгаа штэ. Тэн дээр байна штэ тэр. Тэр тавар дээр. За амжилт эцгэ. За амж. За шоу бууз маань шарагдаад эхэллээ. Шоу сэтгэл зүйн дээр тийш. За бууз. Эй! Яасан гоё болчихжээ нэ хөнгө мөнгө. Би ер нь их шарсан бол идэхгүй байхгүй. Өөрөө бол би дандаа хоолудаа шарж эхлүүлээл жигнээл сайхан болгочихдөг байхгүй. Тэгээ манай нөхөр надад загсан. Шарсан олыг шарж л хийдэж шүү жээрээ чи шарж хийгэрэй гэсэн. Одоо тэгтээ би буудаг одоо яах юм бол эхлээд жигнээ болгочихо шарах хэстэн болоо. Шарахсан. Шуу шарахсан. Шуу шахаар чи хуушур болчихгүй мө тоогоч нараа. Шарсан хуушур. Гэтэ одоо энэ шарсан юунд нэг юм ногоо могоо байх хэстэ ч юм уу гүүч юм уу шаал. Тэгэл дими авчуу. Харин тий. Наадхан яг уу бас тавга чимэглэх маягаар хийгээ. Тэр зүгээ юугаа ав. Энэ яга халахгүй байна. Хатнасаа ногоогоо. Тэтгэс ав. Та тийм төмпөн дотор хийх гэдэг юм уу? Цайга жанжин. Тэгээ цайга төмпөн жанд ий нэж юм. Өөр бол даха тэр ардчин савсуулах зөндөл байгаад байгаа. За за ахын технологи төмпөн чанах юм байна. Төмпөн чанах уу? Вьетнам технологи. Вьетнам технологи. Хай. Би энэ голтой цаанда 13-аас жоохон хийлээ. Сайхан эхлээд хийцлээд хуурч шарах хэрэгтэй да махны амтд байх хэрэгтэй. Тэгэл хийцээ эхлээд хийцэн байж хад дараа нь давсан таарсан махад өөр аянда гоё болдөө шүү. Бас хуваараа надаас бас тэр голтой цайны жорыг бол одоо зааж өгнө. Гэхдээ яг зүгээр би арай бас гайгүй байж магадгүй л гэж бодоод байна шүү дээ. Тэр олон жил энэрээ бодсон бас нэг хаал бол хийсэн гэхэлээр. Би өөртөө амар их хэлтэй байгаа чинь. Чи юу гэж байна? Чи энэ хоёр манай уц ногоо сонгон сонгоогүй л байна. За манай гурва хоолоо хийж эхлээд 10 минут өнгөрсөн байх шүү. Ийм урд нь үү? Тий. Ийм урд нь шүү дээ. Ийм урд нь 10 минут өнгөрсөн байх. Ингээ тоогоос. Гэхдээ таны цолоо таатай нэг мэдээ бас надад байна. За. Тэр нь юу вэ гэхээр манай тоогооч Мико танарт тусламж үзүүлнэ. Тусламжийн цаг. За, айтлаас нэг гэлгөө. Нааша, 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 шууд нааша. За. За юу асуух вэ? Ямар юм? Ямар вэ? Би тэр за. Итрийг яаж хийх хэрэгтэй юм те? Тийм, ногоотой буудсан дээр л. За, ногоотой буудсан дээр би аюу амар төвшөлт юм даа. Одоо чи энийг сагуугаад. За, энийг бол бус суусны дөрөөл ер нь энэ голын нэг шин энэ төвшөл бус суусны нэг дөрөөл гаргаад ирэх болчихно. За. За, ёо тэгээ чи зүгээр мотор нэрчээл шанзандаа оруулна. Энэ хоёр адилхан. За, энэ хоёрыг болохоор чи тийм тёрк байна. Аа, хөрөгч байна. Тэний хамгийн том дээр нүрээд сагуугаад жагаад үрээд ячуул чиний ногооч хурдан бол. Тэгээ хуураад энийгээ сайн хамтч хуураад ногоотой буудсан даа. Тийм. А чи гэхдээ нүү аавуу юм ба штэ. Нүү бууза ойх юм аавуу. Энэгээр би тэгж бодоод. Энэгээр уртын авд үзээд. За. Гурван бууз авах болно штэ. Энэ гурваараа. Энийг буцсуусандаа нэг жоохон ихэд үүд уяр чинь. Тэгээ энэгээр уяараа заая. За. За. За амжилт мөөгөө бас ингэж татна. Окей. За цай бол заалтдаггүй штэ тий. Тий. За энд юу болж байна? Энд бол заалтдаггүй. Оо хилээдэг. Тэгсэн юм. За. Хилээдэг алийг хадах гэж байна? Энийн хоёрыг. За.
Аль хоёрыг энийг үү? Тий, тий. За энэ халдж чаш наач одоо. За одоо халдж байна. Тий, халдж байна. Энэ бол давхар тойргоо энэ элдв хонгоо мэхарын чинь утасчаад байдгийн шүү. За, за. Энэ болохоор давхар том тойргоо ясахын тулд энэ дээр удаан дарах юм бол за. Энд цэг асуулт игээр ажиллаа гэсэн. За, за. За. Буудаа бол ойлгомжтой хамаг материал сонгоцсон юм байна шүү дээ. Тий. Тий. Зөвлөгөө бол байхгүй мэж дээ. Гайгүй мэж дээ сайхан. Явлаа шүү. За, баярлалаа. За. За, энд юу болж байна? Хөөе. Балаа юм болж байна өө. Одоо минийд одоо ингэж цаг авч жахаар хараа. Энэ луу монгоо ингэж ширч жахаар тэр теорик үн. За. Тэрний бүдүнд нь гараа болгоомжтой шүү. Өөрөөд нарийн хуут гарна заа. Тэгэхээр чиний буудын чинь энэ наад хэрцээ юм чинь байхад амархан болчихно гэсэн. Аа за. Эндрийг яаж амтгч амттай болох вэ? За чи амтлах юм бол одоо ян дүр амтгах хэрэг үү? Гүд аус перц. Суурал. Тэгэл гурлын дотор игээл. Тэг гурлаа ширчих юм уу? Тэгэд ингэдгийг яг хамгийн шин шаргалтай. Чи эхлээд тосхий гэ заа ёо. Буудаа жоохон шаардууд одоо ёроол энэ. За ёо. Тэгэн гуутаа ус ин. За. Тэг болж үрийм том талгын дээр гараа заа ёо. Тэгээ ус игээд таглаад гал баг гал дээр тавь заа ёо. Түр маш хурдан болно болчихно. Тэгэд буусныхаа амыг уйх чадахгүй бол чи энийг хараа. Эний үгсгийнхээ юугаар чад буцсан уснаа дүрээд уйрангуут нь зэрвэр нь яраа заяа. За. За. Амжилт мөөгө хоолоороо. За, мөөг авсан юм уу? Оо, мөөг авсан биш. Мөөг авснаа чараагүй юм шүү дээ. Зя. За, хэр вэ? Манай гурав яах вэ? За, манай гурав бол цай болоод заалгаад байхгүй шүү дээ. За, тэн эцэг мөнх хот нөгөө тэр хулууга яаж ашиглах юм бэ гэсэн тэрийг хэлж өглөө. За, тэгээд манай тэн зэри болохоор зэрэг бууцаа нөгөө хүлх ногоогаа аваг байна. Тэгэхээр юугаар олгож болох байх гэдэг нь бас ингээд өчлөө. Эцэг ах та бууз орох юм авсан юм уу? Авсан. Энэгээр л нэг орох юм байна. Зээж аа. Нөгөө юудаг юу н хаанага гэсэн бэ? Мико ха. А? Нөгөө үрдэг юм маань хаанага гэсэн. Тэр дээр нь. Ажмаар хөрхөө миний дээр ажмаар хөрхөө. Аа за за. Би ингээд төвшгөр хараад байна уу? Тэр юм аа жижиг болохоор тэгэл нурууны хэмжээгээр л хараад байна. Харин тийм. Энэ энэгээр баха. Энд те. Үгүй биш. Аа, наатара. Тайн дур бодоо тэмхэд ихтэй ичих бол. Бат баг маань бүр яригч завгүй дуун гарахгүй бүр нилийн нимба үзчих шиг ямар шатанда явж байна? Юма бэлтчихлээ. Юма бэлтээд бүр яригч завалгүй. Тий. Би илүү материал төмс авсан байсан. Яг бодвол ногоотой шарсан бууз байсан учраас төмстэй хий гэж бодож ясна. Явцын дунд ер нь тан ногоогоор нь ногоо өнгөтэй материалаар нь хийвэл арай илүү юм болоо гэж бодсон. Та чи тооч л үгүй. Гүй, тооч шүү. Зүгээр л өөрөө хоолыг хоо бий. Загсны шүл яриад байт манай Баатарх баг. За. Ухо. Тэ, Оросод байдаг гэсэн. Би Баатарх багтай их олон жил хамт байна. А тэр шүлийг би нэг ч удаа. Загсны дэвт хүм байна да. Гүй, зүгээр ярьж исэн. Оросодтой цог. Загсанд явж байхад нь хойлт нөгөө нэг төмс ногоогийн янцлах бэлтгэх ажил дээр бол байдаг байсан юм уу? Тэгээд юу нэг хийх уухаг бол хийх арга нь бол хараад бол оршуулаас юм шуурсал та. Тэгээ ахийнхаа тэр нэг уухаг л нэг амсчихсан гэж би их бот тийм аа. Одоо бид яаж хийх хөл бүлээ. За эцэн бүх яасан? Юу болж байна? Ганцаараа дотроо нэг юм яриад хуруугаа ингээл юм. Юу яриад байна дотроо? Дотор хүнтэйгээ юу ярьж байна яг? Цай бол яг амархан байсан учраас цайгаа хийчихээ. Тэгээд ямар ногоо яаж хийгээд нөгөө тэгээ би ч өөрөө ачаач нэг нэг мэдсэн чи улаан чинжөөч явж байгаа шиг мөөг явж байгаа юм. Тэгээ нөө бууцны эм чин хүцний тийм байхлаа яг зурагшгаа байх хэвээр юм болов уу нэг тийм юм автсан байх юм. Чи эзэмхэ яг хитэн шиг гурил илтээ тавьсан байгаа наа. Одоогийн байдлаа 3. Бид 3 зориулаад нэг нэг л бууц хийчих чагаа юм. Yes. Өрсөлдөгчтэйгээ зориу шиг хүм өрсөлдөгчтэй. Гүү гүү хэрэггүй шаардлагагүй. Чиний яг ямар болсон юм бэ? Шаардлагагүй. За за. За бууцныхаа бууцны дотроо заяа би. Хүмүүс хилээ, луун хилээ, чинжүү хилээ. Бас чанга гарч болохгүй мэн дээ. Чанга гарвал яас нөгөө их шипи авчих гэдэг. Харин тийм ээ. Жирийгээс ах шипи авах уу одоо Баатарх баг. Би энэ Баатарх баг тэр ингэ чихтэй байдаг байхгүй юу? Юу хийж ийн яаж ийн. Хаа юу хийж байгаа нэрээ? А Баатарх бол хутан мутаг бол сайн барьж байна. Таны хэрэгцээ бол тэр зогсолт мөсөлтэй. Манай энэ голын яг энэ барил бол хоёр талаас шипи авахуд их тохиромжтой их аятайхан барил ахгүй юу? Шипи баатарх болохгүй үнэн тий. Шипиний бүр яа. Хэрэггүй үн орчих. Түл дадраа өгчхөө. Тий. Жэрийг энэ гол барил үү. Жэрийг энд бол байсан бол гоё гэж. Хоёр л бол баатарх баг тооч харахгүй нэр шүү. Гүү би харахгүй байгаа ганц хүн би шүү дээ энэ хоёр л тооч харахгүй байгаа. Шипи авахчгүй тий. Авах хэрэггүй. Өөр өөртөө. За. Ногоонуудасаа чанаад шүүгчийн зөвлөгөөний дагуу дөрөөд гаргадсан. Дөрөөд гаргаад болцсон байна. Энэ миний буудны чиг гүржээрээ байхгүй. Байга шүү дээ. Чааш явах чи яах гүний. Хүүе, цай маань болчлоо. Цай маань болчлоо. Одоо бууз гарлаа. Бууз гарлаа. За, бинтэн уулт аюултай матуудаа шүл байна, шүл байна.
За одоо энэ ингээ хийцэн, ингээ хийцэн. А эдэг ичих юм байна. Зүгээрээ зүгээр яг цаг дуусахд би бол яг л адилхан хоол хийцэн байна. За цаг дуусахд ерөөсө 30 минут болцсон байна. Үу шийч 30 минутын явчихуу. Тэгээ хоол хийх нэг яг цаг харж хийхгүй зүгээр ингээ сайхан хийж хурж байгаа хийчихдэг болохоор цагчаас айгүй хурд хүрсэн юм шиг. Цаг явж эхлээд 20 минут явсан байна. Тэгэхээр та бүхэнд болох дараагийн нэг таатай мэдээ бол манай тоогооч ОТБ ахын тусламжийн цаг. Тусламжийн хэрэг байгаа мó дөө. Байгаа байгаа. Байна байна байна. За яасан. Сайн уу хаа ажилласан сайн уу. Сайн уу. Нам шиг өдрийн ингээ шараад тэгээд богон зүү. Шарсан ч удаан шарахгүйгээр чи шууд хилчээд амталчаа шууд бууцаа боогоод энийг жоохон амтлаад тэр хойно сой соус дээрээс тэрнээс жоохон хийж өгөөл. За. Зээл гоё амталчих. За баярлалаа. За. За манай Батэргүй яаж вэ? Батэргүй. Тэр чи тэр нэг даалгавар харж байхад бууцны хамсны ногоон юм орооч байсан те. Чамаг сонгон үлдээх юм бол хайр тийм ээ хайрлагчтэй. Гэтэ энэний хайшэр л хардгийг. Юу нэг аюултгүй тий. Чи халуун усан сайхан дөрөв дав. Тэгээ цаахан гурлаа идэд намсны болчихсан юм. За амжилт чи. За баярлалаа. Гоё эрсэлттэй биш үү? Энэ хамаг бооцоогоо чамдэр таньлаа. За энд ясаа хөө. Би энэ нэг юмтайгаа зурлаа л одоо. Наадах чи шууд хисчээл амтлаа л хий. Цугацсан даа. Цугацсан. За энэ ч маш хурдан бол. Чи энэ дараа гурилж 3 жиг дэвэл гоё шүү дээ. Хурдан болно шүү дээ. Энэ сайхан илтгэл амын сайхан нэгэлж өгөөд миний бууд чи ногоотой бууж өлөө тий. Юугаар боох вэ? Махарахгүй шүү дээ. Тэр зүйл махах. Энэ ногоо ингэж сайхан бооч шүү дээ. Тэгээ сайхан шарчсан. Чи бууд чи махарахгүй шүү дээ. Сайхан мэдж байгаа шүү дээ. Эхлээ сайхан шарж байгаад ус игээд жинэд талчих. Энэ 7 хоног бол. Буудланд мах. Одоо хийх мах. Жохон хийч болно шүү дээ. Тий, би ногоотой хийж. Чиж болно. Нэгэнд нь мах, нэгэнд нь ногоо ингэж гоё ингэж. Аа, хөлөвч маягаар хийж болчих. 130 масаа хаасан байна. Тий, би хань тэгж бэлдээ. За, амжилт. За, баярлалаа. Чи хурдан болчих юм аа. За, амжилт байгаа. За, баярлалаа. За. Зарим нэгийнх нь бол цай сайхан буцлаа. Яах та сайхан цай харагчаа. Зарим нэг уусуутын уусан ч буцлаагүй байх шүү. А ер нь бол айгүй цаг бочим юм биш үү бол. Ер нь бол хоёр төрлийн болохоор нэг төрлийнх бол үлээр ер нь бол амарлын юм. Хоёр төрлийнх болохоор бас амар цаг хугацаа их байна. Нэг хийж явах явцтай такт хийдэг. Нэг бол баяртай цайгаа хийж явахдаа бууцныхаа юу гэдэг сатарад хоёр талд ингээд толгоо хаваагдаж байгаа бол тэгсэн юм шиг. Өнөөс бол баяртай цай бол амархан шүү дээ. Годонтой цай хийлээ буцлаглаа шүү гээд өөр юм шиг. За манай гуравч одоо хөдөө орон нутгаар аялал тоглолт янз янз зүйл явдаг л баг. Хөдөө орон нутгаар явж байхад тохиолдсон хөнгөлөлтөө юм юу байв? Хөдөө орон нутгаар явж байхад нөгөө баргаа дээр явж байхад бид нар чинь нөгөө янз янз хоолны газар ордог байхгүй. Тэгэхээр төд ах шууд орон гутаа ямар ч сонголтгүй. За 8% 8 давшаа гэж шууд хэлчихсэн шүү дээ. Амар батлаа. Өөр юм бодож байт юм уу? Зарим давшаа машин амтгүй шүү дээ. Тэгээ идэхгүй болон гоо төд ах хоол идсэнгүүгээ дараагийн газар зогсохороо хоол авчихгүй ч дээ. Тэр хоолтой идэх. Төө төө чи удахгүй шүү дээ. Бэ тэгтээ л тэр чинь хөвгөлтэй удаас. Хөвгөлтэй матлаа та гэж. Энэ хоёр юм ярихгүй намайг яруудаа суудлаа. Өөрсдөө Хагаад нөхөд цагаан. Хоёр мицгахыг хараач те та нар ямар баатар багц за хөвчлөлтөд дурсамжтай юу вэ? Хөтө орнотоор явжаад. За ер нь ярмаг байна уу? Тийм. Ер нь ярих юм их багтаа юм шүү дээ. Орох ногоон сонгигаа би бас бүгдийг нь хэрччих. Яг надад азарт бууцааш л даа. Бас ороч дурсан. Баатар багц эцгээ хоёр нэг хаана явж байгаа тэлээ нэг хоорондоо нэг юм тоглоод та бид тэр тухайга ярихгүй юм уу? Оо энэ бүр намаар бацаасах ч юм аалах бүр цаг яваад бүр хоол руу орчих. Оо одоо 22 минут болсон байна. Бууцмаал жоохон. Бууцмаал жоохон асуудалтай байна да. Цай бол болчоод байна. Бууцмаал жоохон асуудалтай. Гэтэ одоо тосоо халааж байгаа. Тэгээ шараад. Миний нөгөө годонтой цай ч юм бол эхний бараг 20 минутанд болцсон. Тэгээ би нэг жоохон хамгийн баг гал дээр нэг халуунаар нь барай байж ирсэн. Би бол цайнд бол ихтгэлтэй байсан. Тэгээл нөгөө бууз руугаа орсон чинь тэгээл бууз ч өөрөх бодлоонтой хаал штэ. Тэгээ сонио хаал. Бүгд юм ахт гэж шууд гурилаар яга дээр нь ингэчтэй. За Жэримийн юу болоод бүгдийг буцаагаад байна аа. Хоосон би харин бууцуудаа бүгдийг буцаагаадах юм. Би нэг арай өөр юм сэтчлээ. Кэс толгоон часг ороод ирлээ. Би санаа ороод ирсэн. Би санаа часг ороод. Айгуу жижигхан бууцуулаа. Тэгээд тэр маа нөгөө нэг ингээ энэ дээр бөөгнөрөөд тэгэхэр нь
буцаж бууцаад задлаад ахиж тэр нь фейлдэ. Тэгээд тэрийг ингээд задлаад гурлын хаяа дахиад шинэ гурл хийгээд тэрийг дахиад жоохон нэмэгдэн л хилтгэстэйс юм хэлээ. Юу вэ? Юу тохоо вэ? Юу вэ? 19 минут үлдчихэж байгааг та нар сануулж байна. Тохон. Энэ цай ямар гоё амттай юм бэ? Эцгээ та хоёрлоо сэтгэл зүйн дайралт хийж байна. Миний будаатай цай болсон. Одоо би юугаа шаар бууцаа шарах гэж байна. Ой! Тэг. Яаж яриад байгаа бүү? Дээгүр нь өнкрүүлээд байгаа юм тий? Аргаа олохгүй. Буузыг яаж шардсан бол доо гэвэл тэгэл ингээд тойруулаад хөөх ингээд бимбилгээд. Ингээд шарахгүй дээ. Би ч гэртэл шардаг. Гэхдээ ингээд бүндгнүүлж өнкрүүлчих би шардаг юм да. За яг нэг жигдхэн байвал тэгээд. Аа тийм үү. За шарлаа шүү. Шараад хэллээ шүү. Ямар сайхан өнөрч байна аа. Ах минь шарж эхэлсэн үү? Үгүй. Уртлаж байл шараад эхэлсэн байна. Бүр очиод хилээд өгч мөрөөд. Очиод хилээд өгч мөрөөд санагдаад байна. Аа, ер нь бид гуравт уу? Нэг л буруу хилээд өгч мөрөөд. Ялангуяа эзэн мөнгө төр шаардлан дээрээ тий. Ер нь гуруула. Та нар гэртээ бууз шаардаг юм уу? Би бууз шарж байгаагүй. Батгаар гэртээ бууз шаардаг юм уу? Үгүй. Бүр та гуруула бууз шарж үзэг юм уу? Бууз шарж үзэг нөгөө гэртээ би нөгөө хиншүү мэншүү ер нь бол нэг гаргадгүй. Та нар бууз шахахыг хараад байгаа яг мэдэхгүй байна л да. Шууд мэдэгдчихээ яаж чаргийн? Их хүр их хүр их хүр. Ингээд шарахгүй эзэн мөхөө. Яа түрүү өнгөтэй хамаагүй. Эзэн мөх минь дээ, эзэн мөх минь. Яах вэ? Юу хийгээд байна да? Хари яах вэ? Би анзаархад тусламжийн цагаар жирэл яг бууцыг яаж шарах вэ? Харин тийм ээ, тэрэн дээр л. Хоёр бол асууж чадсан дээ. Гэхдээ шарж байгаад бос юм гэж би тий сонссон шүү дээ. Аа тийм үү? Тэгвэл сайн биш дээ. Бууцыг шарах технологиг хинт жирэд хилжсэн учраас би аа нэрэш тийштэйгээд сонсцсон учраас над бас их тус болсон. Бусдад бас зөвлөгөө өгж явах давхар бас чихээ ажиллах хэрэгтэй. Би харин шүүгч нараас л тэрийг асуух байс. Одоо бас юу хийгээд байна уу? Аа, дуршилт хийж байгаа юм уу? Яаж вэ? Түүгийн түүгийн. Боолоод энэ ихтэй. Гүцэж байгаа. Түүгийн бүтэц юм аа. Тэр чихэлт нь амар зузаан багхгүй. Яана. Яг тэ дээ хөгжилтэй л байгаа шээ та нар. Гоё гоё. Дан ганц бууц шин технологи байна. Тий шин технологи. Заавал тийм уламжлалт нөгөө л нэг шаардлага марлаг аргагүй. Баригдаад яах вэ гэж. Хоёр минь манай эцгийгс мэдчих яв. Бас нэг ийм бууц шаралтын ийм шин технологи байна. Шин технологи. Эхлээд зузаан чимхэн тэрийг огтлч хайна. Тэгээд яана болгоно гэж. Яана. Яана. Ой технологи. Мэдхгүй мэдхгүй. За, яас эргэлцээд нөгөө хэдийг харгалж шүтсэн үү? Харин ч. Юу болоо яач вэ? Тэ нэрэг. Хей, стакай яцгаац. Ястач хөгөө чирж ин да тий. За, тэгвэл зүгээр хамгийн гол нь хоол аа зүгээр амт шүү дээ. Тийм ээ манайхаа. Аа. Оо. Яа, тоглоод. Йоо йоо, харж ирэх үцгэ. Унаамаа тэ ийм байхгүй юу? Энд таглаа. Юу хийгээд байгаа юм? Цаша цаша ха цаша. Өөрийнхөө баг нэг таг нэг таг нэг хурдан үзэх. Таг нэг таг болох болооч юм. Яг өөрийнхөө таг нэг хурдан. Хань өөр хаан өөрийнхөө таг авах гэж байна. Би яаж чарч юу? Усанд жигнэж байгаа. Аа шинча энэ өөрийнхөө таг нь байдг юм уу? Бага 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 бага. Том таг л авах шиг. Им мөн үү? Эний болов? Хайх юм болоо. Илүү том байсан ч яагаад баг жижиг байсан сте. Оо хүү ди жижиг юм байна. Том таг байхгүй манайха. Тэр нь штэ баатарх байхаа. Биништэй та ми таг. Йоо йоо. Зайж гараа. Одоо би нэг юм хийхтэйсэн. Зайж авах гэж байна. Хардны юм тий. За сүг хич. Манай жирэл юм яриад хийгээд та хоёр бүр үг дуугар. Харин тийм ээ. Ергээд бол би тайлт нэг үг хэлээ. Муу санаа эзний оттой шүү. Зүгээр сайхан ингээд тий начиг тий. Цайхан цайлан яриад л байна. За манайхан 10 минут үлдсэн байна шүү. Одоо л цаг хугацаа бол бас тоглоом биш. За энэ ч одоо мөнгөлөг цаасан тийм юу болоод байна вэ? За бүр төөрөө даалга боллоо. Чи хүүтэн байна, ажиллахгүй байна. Эхлээд халаах гэсэн. Одоо амжихгүй. Чи хайруултаа гал тоглол. Одоо хутлаа юу? Дээрээ тоглол. Хуй. Агүй батгаа нь юу асгаад байгаа надад ирэв? Яна яна. А чимэглэл явагдаж байгаа юм уу хаа?
бүр надтай бүр ярих тийм юу хаалгаа. Ним хаямар ч хайцаа үсэхгүй байх. Бүр ингээд ингэч чинь уран. Ерөнхийдөө бол надд тэгээд бүх юм харагдцсан. Болцсон. Одоо би тэгээд чимэлхүү яах вэ? За юу тавьчвал арай илүү өгсөн юм дээр анхаарал төвлөрч. За тэгч үрч үрч үрч. Тэгж бацсан. За эзэн бүхний хаал хэдэн үедээ бол явж гин. Аа шин технологи бол яваад байна шүү дээ. Шин технологи та хоёр сурах хэвээр. Хоёрт ер нь юм заагаад байгаа шүү дээ. Манай эцэг гэж. Ам тийм байна. Тэ? Бано, эцгээ бано, бано. Бан, бан, бан. Энэ эцгээ баатар бах хоёр бүр. Энэ шок дэрч. Бүр яаш ба бүр. Яата хоёр яах минь яах. Яах вэ? Чи хүний л амьдрал шүү дээ. Одоо баатар хүч айл аймаг үлээ. Аав ээж нь. Би Аа Улаанбаатар битээ яг Сүхбаатар аймгийн онгон гэж явна. Аа. Аа өөний юм уу? Тэ. Эцэн бүх айл аймгийнх үлээ. Дорноговь. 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 Би аавар явдээ. Дорногов аймгийн Алтан Ширээ сум. Би өөрөө хотод төрсөн. Тэр аймгийн төв дээр өссөн. Эзэн бүх мань айл том шттэ, тий? Тий. Чи тэгэхээр багада бас дүүнэрийн хоолыг хийж л өссөн баймаар юм. Оо, тэр үед ийм материал байгаагүй хөрхий. Маа нэг буу заавалаа мэ. Манай үлдсэн. Наач бүр янз яа наач. Тэгтээ амт нь таних үсттэй. Хийштэ. Хүүе. Энэ амтлагаа чинь тэгэхээр Хойдтсан биз. Эцгээгийнхээ гүтд гур амт. Миний хаалгамчтай шууд чимхэл чимхэлт нь ойлгомжтой. Дэмий юм яа. Тэгээ энийг эцгээд өгдөг нь яаж байгаа эцгээд зүгээр тусалж байгаа. Тусалж байгаа. Тэгтээ бид гур бол дүнхтэй энийг эцгээгийнх гэж дүнхгүй штэ хаа. Тэгэхэр чин ингэж туслах хэрэг байгаа ч юм уугүй ч юм уу те. Тэж штэ. Юу вэ? Дурдмын эсвэл. Яа, сүүлийн давсан. Сүүлийн давсан. Ингээл дуграал түүх түүх гээл тэдэн минут төлөлтөө тэглэх шүү гээл тэгэхэр чи бүр сандард юм бэл ингээл аюуд стараалтай юм а бодож ирсэн бүр сандрал яана яана. За Жэри мэн орчноо цэвэрлээд тавглаад ерөнхийд бараг бэлэн болчихсон. Манай хоёр мэн орчноо цэвэрлж эхэлсэн үү? Юу орчноо цэвэрлэх эзэн мөг. Уудсны очрыг олохгүй. Хамгийн дөрөнд эхэлсэн үү шүү дээ манай уу. Уул хамгийн хурдтай явж ирсэн. Тэгтээ гай. За сүүлийн 3 минут. Эрт дүгэлт хийх хэрэггүй. Явц тийм байлаа гэхэд бас. Сагаан Баатар хүү болцсон бо? Болцсон. Ой. За тэгвэл орчноо цэвэрлээд гараа орно гэж байна. Орчноо цэвэрлэцээ. Яа. Хүү яаж сурд гэж яах нь? Халтмаг аваад шар туснаас уулын зурган дээр ийм шар тус байсан юм аахгүй хаа. За энийг яг шүүгч нартай өгөх болохоор тийш нь хийшээд өгөх. Тэгэхгүй бол энэ хайлт чарам болч. За манайгаар цагт баригдаж ер нь хоол хийх ямар санагдаж байна? Аимшигт. Аимшигтэй. Тэгээ нэг төрлийн хоол бол болохоо. Хоёр төрлийн хоол бас хэцүү юм байна. Яг үнэ. Чи хоол биш нэг цай шүү дээ. Тий, харин чи цай шүү дээ. Хоёр хоол биш нэг хоол биш. Тэгтээ хоолонд орно шүү дээ. Ер нь үгүй шүү дээ. Цай шүү. Цайнд орох уу? Цай. Тэр тавган дээр юу арчаад байна? Би сая нэг юм фэйлдчлээ. Юу энийг амар гоё тан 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 гэдэг нэг үнэ тийм байдаг штэ. Соос. Тим юм соос асчих биш байна уу? Асгарч тий. Буудсын доогоор ороод. За сүүлийн 1 минут үлдлээ. За манай 3 бараг л амжилтлаа да. Эцгээ сүүлийн 1 минут. Яна миний бууз Дэлхийн түүхэнд байхгүй бууз болчихлоо яана. Нэрэл дэлхийн түүхэнд байхгүй бууз болсон. Дэлхийн түүхэнд байхгүй эзэн мөг амар сонирхол бууз хийлээ. Хүм ямар бактон бууз хийцэн. Зурган дээрээ тийм биш шттэ. За тав. Дөрөв. Гурав. Хоёр. Нэг. Хайд уу. Хайд уу. Яа. Хийж хаймаа зогсоо. За гараа. Амцсан манайха. Амцсан. Амцсан. Гөө би. Амцсан. Тавгалцсан тий. Билетгээ унтраах гал. Ямар ч юм амжилтад тоссон та гуралдаа баяр хүргэе. Баярлаа. Манай нэвтрүүлгийн хамгийн сайхан мөч ирж байна. Энэ юу вэ гэхээр бид гурав та гурвынхаа хийсэн хоолыг амтлана. Хич дууссан дараалалаа хамгийн эхлээд Баатарх ахыхаа хоолыг авсан юм. За энийг цөөхч биш болохоор умгаажуулаа. Яг өөрөөр нэг нэгэр л зүгэй. Аа. Бас хөөрхөн чимгэлчих. Аас энэ дараа. Аа яа яа яа. Цаг нь яваад гэхдээ болч. За. За мэрэгэн шүгчтэн мэддэг үү? За. Амтхуу гороо. За амтлаа цайнаас нь.
Яй. Энэ нэстэг. Нэг готонтой цайл юм чин готонгоос нэгний. Хоол нь штэ, хоол цаашаа биш штэ. Аа. За бууцаа амтлах уу? Чи дараа нь уултандаа самсуулнаа. Би л аа энийг бүтэн идлээ. Давс байхгүй. Нэрвэл эко. 100-аар амталсаа. Гой юу нөхөө? Та ч угаасаа муухан амттай ол хийхгүй л дээ. Ерөнхийдөө тэгэхээр дүлхүү ногоон юм. Ногоон ногоонууд байна тий. Тий. Албар гэсэн юм уу? Сонгон тий. Дандаа ногоон ногоон. Ногоон ногоон. За, гоё юм. Баярлаа. Ингээд 2 дугаарт дуус наранжэригийнхаа олыг амтлаа. За. Тэрэл ямар том бууз вэ? Нийцгэн үнэ хэлсэн байж тээ. Харин тий, биеийн жижиг нь ч бэлчээр нь том гэсэн утгатай. Аа, за. Я цайга цайга утгаад байгаа. Сайн бүр шар тас хөөл. Харин тийм ээ. Хайлчласаа. Ямар гоё юм бэ? За. Сайхан доороос нь утгаж байгаас. Бутаатай байна. Ямар гоё юм. Бас гоё юм таа, тий. За, үсээ юм уу чи? Өөхтөө гэсэн. А нэг юм хэлсэнгүй. Нүдэн сэргээл ачлаа. Мм гоё юм гээл. Тэгэхээр за арай ватар хахыг гүцэх байгаа юм байна лөө гээл тэгчихсэн чи ахаад 2-3 халбагтал мм гоё юм гоё юм хэр аа за за тэгж жоохон тайвширсан. Цай сайтай хөөхтэй нөөч. Аа ямар айн махчих ба. За бууца амтлах уу? За тэгье. На бууца нэг нөөч. За том буузыг хуваахгүй бол бархааргүй том бууз байна. Ногоотой бууз болохоор амгалан хурдан болох байх тийм. За би энийг авлаа. За энэ өвдөгчтэй харуул яваас дотор нь ногоо нь бол ингээд цаасан чигд байгаа юм байна. Тийм байна. Өөр өөр цагаан юм цаг. Хүмүүс сая хараад ингэж ах сурхтар. Гоё юм аа. Нэр гоё юм. Зүгээр нэ. Стоо гоё юм. Яана ицгэх. Аа баяр таа. Зүгээр ээ. Би нэг тийм саан зоохгүй. За эцгээгийнхийг амтлахгүй яах вэ? Хатантан хатагтай минь тэргүүн ноёд минь. Бол би өчөөхөн цай чаналаа. Баярлалаа. Амсатгай. Бууцны яс. Эхлээд цаг амсчээ. Би та эхлээд бууц амсчихсан байхгүй. Ямар үнэний сүгээр ясан. Яасан цай вэ? Орсын хүрийн хөхний сүгээр гэдэг. Манай гур бод. Цайны үед бол гурал гоё юм. Таа яг гор бол нэ тий. Цай бол яасан мандаг гоо да. Ер нь цайн дээр л ярьчихгүй юу. За, эцэг байрандаа сасч байгаарай. Бид нартай ойрхон байснараа бид нарт нэг нөлөөлөхгүй. Годон модонгоос нь идэл дээ сүмөөснээс нь. За. Аа, би нөгөө амсуулах бууза ярих гэдэг таггүй юу. Аль нь баатар байх үлээ. Гүү, наач минь гурлаа минь. Энэ хоёроос нь л амсараа тий. Энэ нь яасэ? Үзүүд юм гинэ. Тий. За, энэ ингээд нэг харчих манайхаа. За яг оо тий та нар наа тий буузан дээр нэг ач холбогдол өгч юм байна. Үнэхээр гоё амттай байл яг оо. Тэгвэл хоёр жижигээс нь амсчараа. Бас маадгүй тий. Маадгүй шүү дээ. Энэ чи яг нөгөө бууцаа мэт гоё томор нь хийсэн байна. Харахад. Хууш энэ чи бас харахад царай моточ гэсэн бас амттай юм байна хөөе. Амт бол гоё юм. Эцгээг шоолоод ээлтгүй хөөе. Гоё амттай байна. Амт нь гоё шүү нэ. Баяр үргээ. За. За ямар ч байсан манай гурван маань нэвтрүүлгээ амжилттай давж чадлаа. Гурлаа бас дүнгээ хоорондоо нэгтгэх ёстой. Тийм болохоор та гурван маань манай галтаагаа төр хугацаанд орхино гэж төсөж байна. Хатантан байна. Би төр хугацаагаар гарч чад ирээ. Эхэн ноёдоо. За. Манай хоёр маань тоогоч хүнийхээ хувьд ямар дүгнэлт юу хэлмээр вэ? За, цай бол гурлынгийнхаа цай сайхан болсон. Гоё. Та харахгүй шүү, тэ Монгол ус учраас сайхан. Тийм цай чадах юм байна гэж. Тэ. Бууцны хувьд бол дажгүй эзэн мөнх юм бол. Тэгээ царай мутаж самт бол янз юм байсан шүү. Дажгүй байлээ. Жиргийн бууз бол дажгүй. Жохон том шүмжил аваад байгаа. Тэгтээ зүгээр. Ер нь бол бууцны стандарт 50 г л байдیں۔ Цагаан сарын бууз бол 30 г. Энэ бол том нэг 60-65 70 г бууз. Тэгтээ зург руугаа хөтлөсөн юм тийм. А ватар үгийн бууз бас дайжгүй. Бас декрэшн жимгэл хийгээ тавьчихсан. Тийм бас.
төмс авсан төмсөө ашиглажчихсан, луу авчихсан, луунгаа ашиглажсан. Төмсөө хэрэгтэй. Тэр талд нь тавиад луунгаа өрөөд ингэ тавьчихсан байхгүй юу? Хөөргөө. Соус өгөөд тавьчихсан байгаа. За, Мико. За, миний хувьд бас яг гурвалд нь бол өөл хэмнийх айхтралах. Яг өнөөдөр ихэр одоо Монгол хүмүүсийн хамгийн сайн мэддэг хоолнууд таарч уучраас тийм ээ. Яг нь шанзан нь нөгөө шарсан гэхэр өдр жоохон төөрөлдчих шиг боллоо. За, цай бол сайхан байсан. Гурвалгийн цай бол ярих юм байхгүй. За, эзэн мөнхийнх одоо харахад ийм боловч бас амт нь гоё байсан. Доторх шанз ус гоё байдаг шүү дээ. Болцсон нь бол сайхан байна. За, Баатар хуу бол бас гоё хийсэн. Хамгийн зургтай ойрхон бол энэ манай энэ охин. Одоо Жэри хилээ. За, ийм л байна. Надад бол. За, тэгэхээр бид гурав дүнгээ нэгтгэж чадлаа. Оролцогчтой иргэн галтагоон дээр урж байна. За. Хатантан минь, ноёд минь, гоол эзэн мөнх орч. Kitchenol брэндийн иж бүрэн тавилгыг хэн нэгэнд бэлэглэх эрхийн төлөөх өнөөдрийн нэвтрүүлэгт та гурав маань амжилттай оролцлоо. Бид дүнгээ гаргасан. Ингээд энэ галтагоог хамгийн төрүүлж орхиж явах хүн бол Ягава. Ричэж магадгүй шүү. Үгүй ээ. Үгүй ээ, цусарцсан үлдэж магадгүй. Хатантаа 80 цаг гэсэн үү? Ицгэхдээ дээх. Үстгэл юм лээ. За яах вэ? Яах вэ? Айгүй их сандарсан дэн дээр, айгүй их төрссөн. За яах вэ? Яах вэ? Тэгээд нөгөө л нөгөө бууз маань л бодогдоцсон. Эцэм өг. Яв хана. Үгүй юу гэж. Яасан бэ хонтод. Би ингэж ята тараад ахи. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. Kitchen Oil-ийн зүгээс гарын бэлэг ус бацлагч. За баярлалаа. Гэхдээ цайчин бол үнэхээр тасархай байсан. Тэр үнэхээр төрөлдсөн. Та нөгөө хатанд надад таваад үзээ яасан бэ? Хишаад хэрэггүй. Хатанд гат ноё моё гэдэг. Ноё хатанд гэж яг нэ. Ноёно чалдтаа. Ич бүрэн тавилгын төлөөх манай өнөөдрийн нэвтрүүлгийн ялагч болох хүнээ бид нар зарлах гэж байна. Энэ хүн хин бэ гэхээр амжилт. Хай. Өнөөдрийн ялагч маань Жэри. За, Баатарх байхдаа бас бэлэгтэй. За. Манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа гэд Kitchen Oil-ийн зүгээс гарын бэлэг ус бацлагч. Баярлалаа. За, дүүдээ амжилт хүсье. Та бүхэнд их баярлалаа. Ахмадд хоёр дүлдэж чадлаа. За, баг төрүүлэхээр хэлсэн шүү. Баяр хүргэе. Баярлалаа. Ялагч болсон сэтгэл бол гоё юм. Гэхдээ одоо ингээд дараагийн финалийн шатанд мэдээж дахиад ялсан хүмүүстэй өрсөлдөн гэхээр бас айчи. Жэригийн маань бэлгэн бас Kitchen Oil-ийн зүгээс гарын бэлэг ус бацлагч. За, Жэри маань энэ шатад авлаа. Одоо чанд финалийн шат гэж байгаа. Яана. Хэрвээ финалтаа төрүүлэх юм бол ямар загвар дизайнтай галтагаа байж болох вэ гэсэн сонголтыг Kitchen Oil-ийн зүгээс чанд санал болгож байна. Хоёр анзын сонголт байгаа. Дэлгэцэн анхаарлаа хандуулъя. Модерн болон классик. За, ийм хоёр сонголт байна. Модерний сонголт юм уу? Аха, гоё сонголт байна. Баяр хүргэе. Баярлалаа. За, ингээд энэ удаагийн ялагч болсон Жэри дээ. Гурлаад баяр хүргэе. За, тийм. Баярлалаа. Дэгдэр чинь Жэри гэдэг үү? Үгүй шүү дээ. Одоо чичг юм болохоор Жэри яах вэ? За, гурыг хаачаар би төрүүллээ. Дараагийн шин дээр төрүүлээ хамтраа дахиад. Намайг дэмжээрэй гэж. Хамтран оролцсон хоёр оролцогчийн бас өлж байна. Ахнараа. Ороод ирээрээ. Дүүдээ баяр хүргээрээ гэх. За, баяр хүргээ. За, баяр хүргээ. За, Kitchen Oil-ийн зүгээс одоо тарилга санал болгосон байгаа хоёр төрлийн манай Жэри маний тарилгыг сонгожээ. Баяр сонголт. Баяр нь. Хаал гэж байна. Тий. Аха. Гурван оролцогч маань өөрөө нэг нэгнийхээ хоолноос одоо амсцгаая. Тий. Өөрийнхөө хоолноос амсцгаая. За, тэгээд нэг шилдэг байвал хувааж агаад амсч мамсаад. Энэ уг нь ногоотой гэсэн үг дээ. Наата бити амсараа гэдэг хэрэг байхгүй. Аа. Намайг хоёр ус юм ээ. Таны хоёр ус юм шүү. Ах их танда ногоо ногоо яваад. Энэ гоё юм. Одоо та хоёр ялгч байгаа ганц л та. Аа тий. Ялгч байгаа. Хм. Гоё юм.